За сайн байна уу? Сайн сайн байна уу та? Сайхан намар чинь уу? Сайхан. Ажил хэрэг байна? Оо сайхан. Сайн байна. Корона гарснаас хойш ер нь гайгүй үйлдвэрлэл бол гайгүй яваад байна. Тий, ер нь бол үйлдвэрлэл явж байгаа. Чи Польшид бас бизнес хийжсэн хүн тийм ээ? Аа тэгээ тодорхой хугацааны дараагаар Монгол дээрээд бас өөр ингэсэн бизнес брендинг бүтээгдэхүүн бий болох гэж зүтгэж байгаа үйлдвэрлэгч. Тэгэхээр мэдээж бид нар бас нэг юм харах хэрэгтэй байна. Польшид бизнес хийж хагаад Монголд бизнес хийх хоёр хооронд ямар ялгаа байна гэдэг талаас нь би жаахан сонирхоод байна. За тэгэхээр хоёулаа нэг юм нас эхлэе. Яг чиний бага насны амьдралаас яг май гэдэг хүнийг төлөвшүүлсэн, яг өнөөдрийн май цэцэг гэдэг хүнийг бүтээсэн, бүтээхт нөлөөсөн тэр гол зүйл, аав ээж, гэр бүл, эсвэл одоо хүүхэд наснаас чамд төлөвшүүлсэн тэр зүйлүүдээс ярих эхлэх байлаа. За галаахыг ингээ харахаар өөр их хүн гэл нэг сэтгэл ингээ нэх юм сайхан уужирч яагаад тэгэхэр та мэдгүй магадгүй та өөрөө бас мартцсан байж магадгүй эсвэл бас мэддгүй байж магадгүй та хоёрын анх танилцсан түүх өөр бас аюу сонин байхгүй юу? Тий. Та хаа байсан Америкас би таны нүрийг харж байгаагүй те анх удаагаа ингээл ярихад та надаа амар тийм сэтгэлийн том урам дэм өгөөл тэр холын Америк орноос миний дотор юу болоод байгааг та маш сайн мэдэрчээсэн байхгүй юу? Тийм болохоор та миний хувьд бол одоо ингээл харахаар яач юм бэ ингээл. Тэгэхээр танд баярлалаа. За тийм. За. Миний хүүхэд нас. Гэхдээ ер нь тэгэл хүн ихэс төрж одоо энэ дэлхий дээр хүн болоход дуудах нэрээс эхэлдэм болоо гэж боддтой шүү дээ. Миний нэр бол Майццэг. За. А эмээ өвөө минь надад өгсөн энэ нэрийг би одоо аавынхаа талтч, ээжийнхээ талтч хамгийн том ач нь байсан. Аа зөв. Маш олон хүмүүст баяр баясгал, аз жаргал одоо авчирч төрсөн хүүхэд. Аа тэгээд өөрөө би маань баяраар төрсөн. 5 сарын нэгэнд төрсөн. Тэгээд майцц гэдэг нэр өгсөн юм. Аа тэгээд өвөө минь надад юу гэж бэлгшээжсэн гэхээр миний охин үргэлж хүмүүст баяр баясгалыг авчирж байгаарэ. Мэ цэцэг. Цэцэг хараад хүн яадаг юм? Аа, май гэдэг нь үгнэ гэдэг утгаар хэлж штэ, тий? Цэцэг. Цэцэг. А тэгэхээр хүнд үргэлж тийм одоо тийм сайхан өгөөмөр хүүхэд болоосай. За. Одоо тийм сайхан сэтгэлтэй гэдэг. А би одоо юу гэж боддггүй гэхээр магадгүй миний нэр цэцэг бол жил болго ургадаг. Аа. Цэцэг тастаад хайсан ч дараа жил дахиад өрн унах юм бол ургадаг, тий? Тэгэхээр миний хүсэл мөрөөдлийг яаж ч тастчихсан. Яаж ч намайг дарчихсан. Би бол ургаал одоо юу гэдгийг те хизээч нөгөө мөхшгүй унахгүй тийм л хүн юм шиг байгаа юм. Дэлгэрч явах хэрэгтэй. За. Ирэх хэрэгсэн үү? Тийм ирэх байсан. А тэгтээ хүн ер нь хүмүүс заримдаа ярьдаг штеп ирэхэн дэндсэн хөхд гэдэг те. А гэхдээ хүнд хайр илүүддэг болов гэж боддөг. Хайр дэндсэн хөхд хамгийн зөөлөн өрөвч тийм хүн болж өсдөйм болов гэж би зүгээр өөрөө л боддог штеп. Тэгээд Польш хэдэд явсан? Ямар шалтгаанаар бас юу л да. Манай ээж 2-р төрхөд их баригч баг юмч хийдэг. За тэгээд анх одоо 89-90 онд нөгөө ардчлал гараал. За тий. За тэгээд нөгөө ид бужигнаал. Тэгээл манай өвч нь өөрөө одоо гурилын үйлдвэрийн үйлдвэрчний эвлийн хороон дарга насаараа хийцэн. Одоо ер нь бол нөгөө залуучуудын хэлээр бол хинхэг өвгөн гэж хэлж болно. Ер нь бол аюу тийм нэг зарчимтай байхгүй юу? Хинхэг гэхээсээ илүүтэйгээр зүгээр л ийм байх хэвээр, тийм байх хэвээр. Ер нь зүгээр хин нэгэнд одоо эрх мэдлэр далаалах ш. Ерөөсөө л хүнд тухайн одоо хийж байгаа ажил нь хүмүүст яаж хүрэх хэвээр юм бэ гэдгийг бүр маш сайн ойлгосон хүн байсан болов уу гэж би одоо тэгж боддгийн. За тэгээ тухайн үед анх ардчлал гараад хүмүүс талбай дээр очиод нэг үлсгэлэн зарлаа л ингэжсэн тий. Тэгэхэд манай ээж бүр тухайн үед ч бас ээлж ахлагч гээд доороо нэг 10 хэдэн хүн бас өдөртдөг. Тэгээ тэднийг бүгдийг дагуулчихчоод манай ээж дэмжиж ингээд гарын хэсэг зурцсан байна л та. Тэгээ гэсэн чи тэр гарын хэсэг зурсныг нь манай яг хэвэл өвөөд ирээл хилж байгаа хгүй ингээд гээд. Тэгсэн чинь л манай өвөө тэр явдлаас хойш бараг 3 сар манай ээжтэй дуугараагүй. Яг тэгэхэр одоо нөгөө боривныхоо баасыг арилгах чадаагүй чадахгүй тийм чултраа хөөхтүүд одоо төрийн эсрэг тий одоо эсргүүцэн гэж юу гэдэг юм эднэр юу хийсэн гэж ингээд тэгэхээр тэр хүний үзэл ингээд одоо манай ээж тэр залуучуудын үзэл ингээд хоорондоо тэрсөө төрчлөлтөө
За тэгээд ардчлалын буянгаар бол манай ээж Польш руу ажиллах боломж гараад тэнд зүү төвнөр бариацлын эмчээр явсан. Польш руу. Польш руу 91 оны сүүлээ. А за. Яг тэр үед чинь нийгэм бас яг юм нэг юм оровс холцсон тий одоо бүх юм задарсан хүмүүс яхач учраа болох байсан. Төлөвлөгөөт эдийн засгаас одоо зах зээлийн эдийн засаг руу шилжиж гин гэдэг одоо яг тийм нийгэм өөрөө ингэж хувирсан энэ үед ажилгүйд л маш их болсон. Ялангуяа үйлдвэрүүд бүгд таалгаа барьсан. Бүгд ганцгийн наймаа хийсэн тий. Тэгээ тэр үед ээж маань Польш явсан. За би жилийн дараа ээж рүүгээ 92 онд Польш очсон да. Хэд нас? 14-тэй байсан. Би ямар ч байсан 14 насныхаа төрсөн өдрийг Польш тэмдэглэж ирсэн. За тэгээд хүүхдийн ер нь нэг төлөвшдөг нас 14-өөс 16 нас юм болоо гэж би боддгийн. Би яг төлөвших насан дээр явсан. Би Польшд тэр чөлөөт эдийн засаг, зах зээл, эрх чөлөө гэж юу гэдгийг яг тэнд одоо мэдэрч ойлгосон. Ойлгож одоо хүмүүчсэн гэх юм уу да. Тийм болохоор ертөнцийг харах үзэл нь их өөр юм болов. Би Польшд 18 жилийн дараа Монголд ирж байгаа шүү дээ. Бүр ингээд 2008 онд Монголд ирсэн. Тэгэхээр энд чинь нөгөө хүний нутагт үзээгүй зүйлээ эх орондоо үзнэ гэдэг бол бас их сонин зүйл л дээ. Аа тэгээд би өөрийнхөө төлөө амьдарч байгаа гэдэг төлөвшөл миний хувьд суудсан. Би хэний төлөө амьдраад байгаа? Би өөрийнхөө төлөө амьдарч байгаа шүү. За, Польшд очиод чамд өөрчн мэдэрсэн зүйлүүдэнд тухай шивтэр ярьлаа. А ямар сургууль төгсөж дараа нь тэр бизнесийг Польшд яаж эхлүүлсэн? 14-т очиод би ер нь 14 насныхаа за тэг хэл сураал бол ерөөсөө ингээл Польш л өөрөө 8-ын ороо. Тий. А тэгээд мөнгө хийх боломж. Ерөөсөө хүн болгонд тэгш боломж ирхэн байдаг. За. Бүх юм айгүй ойлгомжтой загварчлал. Тэндээс авна, тэнд тедэн төгөргөөр зарж болно. Зах зээл нь угаасаа ийм хэн хөдөлмөрлөн тэр хүн мөнгөтэй байдаг. Жишээ нь Европод бол хөдөлмөрч хүн мөнгөтэй байдаг. Мөнгөтэй хүнийг яагаад хүндэлдэг? Жишээ нь Европод яагаад энэ мөнгөтэй хүн гэдэг тэр хүнд хүндэл төрдөг юм? Яагаад гэвэл тэр хүн бусдаас илүү ажилтдаг байхгүй юу? Тэр хүн бусдаас бага унтдаг. Бусдаас илүү хөдөлмөрлөж маш их. Бусдаас бага унтдаг. Бусдаас илүү сэтгэгдэг. Сэтгэгдэг. Тийм, тийм. Тийм болохоор нөгөө Монголд харьцуулаад байна л да. А Монголд болохоор хөдөлмөрлсөөр л байгаад өрөнд ордог болохоор одоо нөгөө мөнгөтэй хүн ямар хүн мөнгөтэй байгаад байна вэ гэхээр та одоо хилүүлтгүй мэдчихв тэ тийм болохоор мөнгөтэй хүндээ өгш сандаг мөнгөтэй хүндээ хорсдог тэ тэгэхээр нэг юм багш байна за за тэгэд ямар ч үсэн 8-ны орчинд байсан учраас тодорхой хэмжээгээр л одоо бизнесийг мэдэрч хэлсэн юм байх тийм би бас их магадгүй их ацтай хөхт гэж боддөө өөрийгөө яагаад тэгэхээр манай ээж намайг Польшд очиход торуун гэд хотод энэ бол Коперникийн төрсэн нутаг. Торуун гэдэг хотод ажиллаж исэн. За тэгээд тэр одоо тухайн ажиллаж байгаа ажилуулж байгаа компани нь ажилчныхаа байрыг нь даадаг тий. А тэгээд тэр үед манай ээж ягаад ч одоо нэг хаустай ганц би өвгнөд одоо манай тэр өвөөчд тухайн үед нэг 78-тай л хөгшин байсан да. Намаг очиход. Тэдний тэгээд тийм өвөөтэй байсан. Одоо амьдэрчээс ээж ажилдаа явна би гэрте үлдэн. 14 настай хүүхэд хэл мэдэхгүй, юу ч мэдэхгүй. Тэгээд манай ээж надад энэ хүнийг Жадек гэдгийг шүү гэд. Би тэр Жадек гэдэг нь нэр нь гэж ойлгож исэн. А тэгтэл Жадек гэдэг бол өвөө гэсэн үг юм байлээ. Тийм. Бошор бол өвөө. Тийм, тийм. Тэгээд хүүхэд ер нь залуу байхдаа хэл сурах их амархан одоо хурдан сурдаг гэх үү те би сарын дотор маш сайн хэлийг сурсан яагаад гэхээр ингээд үргэлж ингээд хажууд орчин өөрөө одоо тэр Польш тэгэл тэр Польш үнтэй харьцайл ингээд яагаад тэгээд манай тэр өвөөл тэгжээсээ намайг Люба гэж дууддаг тэгээд яагаад Люба гэдэг маань өөрөө Люблю те Любов гэдэг ч одоо нөгөө хайр гэдэг те тэгээд манай өвөө тэгээд сүлдээд ингээд харахаар нэг юм хайр хүрхсэн хөөхт гэдэг. Яг би тэр хүний хайрыг татсан гэхээр айлын ганц хүүхэд
ирэх юм балай болгож хүмүүжүүлээгүй шүү дээ. Тэр үед яг тэр айлын ганц хүүхэд болохоор бүх юм хийдэг байхгүй юу? Гэрээ цэвэрлэх нь хоолоо хийн тэ ингээл. Тэгэхээр 14 төв хүүхэд одоо тэр үед сургуульд явахгүй болохоор чи гэрч юу их юм? Манай өвөг их чинь 6 өрөө байртай. 6 өрөөтэй. Тэгээ би бүх өрөөнүүдийг цэвэрлээд тэр хүн надаас хүсээгүй л дээ. А тэгтэл би цэвэрлээл. Тэгэл ингээд өвөө бүр гайхацсан. 10 ихэн настай хүүхэд Польшд бол тийм шүү. Боломжгүй биш. Тийм одоо нөгөө хүүхдүүд бол бүр айгүй тийм эрх чөлөөтэй. Яг нь нэг талаасаа эрх чөлөөтэй боловч нөгөө талаасаа бас нэг тийм ажил хий гэж нэг тийм эцэгхэн шаардаад байдгүй. За би болохоор ингээд өглөө босвол тэгээ манай тэр өвөөг их чинь тахиатай, нохоотой, гадаа юм цэцэрлэгтэй их гоё нэг тийм гоё орчинтай их гоё байр айл тийм тэгээд өвөөгийн тэр хөгшнөн 5 жилийн өмнө асурцсан болохоор ингээд нөгөө гэр нь нэг л юм хүүхд таасан. Манай ээж бит хоёрын байдаг өрөө, өвөөгийн өрөө хоёр л халаалттай. Бус өрөөнүүд нь халаалтгүй болохоор бүр юм нэг юм цэвдэг таацсан тийм. Би тэгээд тэр өрөө мөрөнд бүгдийн сайхан цэвэрлээ айл ингээд тэгээл ингээд пөөх за тэгж нэг гайхшруулаа. Тэгээд дараа нь цөөв хийсэн бохгүй юу? Гурил зуураад ингээд ийдээд тэгсэн чинь л нөгөө ингээд манай тэр өвөөч айгаа өөр ингээд хажууд ингээд суучаал би ингээд гурил зуураал ингээд тэгэнгүүт чи пөөх. Манай Люба өөрөө макарон хийсэн. Макарон гэдэг чи гоё юм тэгээд тэр авийнхаа нөгөө именерт бүгдэнд нь ярьж байгаа байхгүй юу? Манай Любастай нэрээ макарон өөрөө хийин. Угаа тэгээд ингээд мэдгүй тухай юу ч ярьжсэн хэлийн нэгс ойлгохгүй болохоор тэг ямар ч л байсан магтаал байсан. Их л А тэгтээ энд чинь ганц ингэдэг нөгөө Любач гэнэ үү те Мая майтцгийн нэр биш Монгол гэдэг нэр явж байгаа байхгүй юу? Би одоо нэг сүрхийн 8 ихэнч манай өвөө нэг юм хэсэг юугаа юу ядг усэн. Түрээсэлдэг байсан байхгүй юу? Дэлгүүрээр. Тэгэд манай өвгөн ч одоо тэр 78 хэсэг тийм одоо өндөр настай мөртлөө бас бизнес хийгээстэй. Мөнгө бол үргэлж хөдөлж явах хэвээр. Тэгээд тэндээс одоо ямар ч байсан бизнес гэдэг ухаан сурч. Тийм. Тэгээд би олон улсын зах зээл судлалыг 96 онд Люблини Мария Керескуд Олсгийн нэрэмжит эдийн засгийн одоо факультетэд сурсан. Би ч олон улсын зах зээл судлалаар. Тэгэхээр Польшид чи дунд сургуулаа бол амжилттай төгссөн байна тийм үү? Дунд сургууль. За дунд сургууль яг ингээд сургууль юм. Тэгсэн. За. Тэгээ чи тэрний дараагаар мэрэгчл сонгоод нэгэн доо дээд сургууль юм уу? Одоо бид нар харуул мэрэгчл болох сургууль сурсан байна. Тийм үү? Би шууд их сургуульд сурсан хөх таггүй юу? Шууд их сургуульд сурсан. Их сургуулийн тэнд ахлах сургууль сураагүй юм. Яг тэнд ч одоо ахлах сургуульд надад сурах ер нь зав нэх байгаагүй. Яг тэгэхэр ээж маань одоо тэр хугацаанд нэлээ олон Польши олон хотуудаар явж ажиллаж байсан. Ингээд ялтчгүй ээжийн ажилд ингэж яваад харин миний хийж исэн ажил бол би орчуулагч хийж исэн ээжтэй. Тэгээ сарын 500 долларын цалинтай. Тэгээ тэр үед бас л ингэж яг тэгэл бас л нэг талаасаа магадгүй азл ах л да. Тэгээ эн чи хүнд нөгөө орчуулаг хийж хүний хэлж ярьж байгааг ингэ хүнд орчуулж ингэ гүр болно гэдэг өөрөө сэтгэл зүйн хувьд ч тэр ер нь их их бас чухал зүйлийг би тэндээс нэг талаасаа бол хүнийг маш сайн харилцаа сургаж байгаа. Магдгүй тийм. Тэ хүнийг хүмүүсийг яаж илэрхийлж чинь буцаад би яаж илэрхийлэх ёстой юм гэдэг харилцаа сургаж. За тэгээд ямар ч байсан мэрэгжил эзэмсэн юм байна. Хэдэн он сургуулаад төгссөн? 2002 он төгссөн. Тэгээд яг сурж явах хугацаанда би компани байгуулсан. Компани байгуулсан. За ямар компани? Magic гэд. Magic. Яг хэрвээ Магэц гэдэг Польшч юм болохоор яг нэг галгалж уншдаг. Магэц гэдэг нэртэй. Ер нь бол яг хуу мэжик ич шид гэсэн үг тийм англиар бол. Тэгээ яг хуу Польшууд ч дандаа Магэц гэж уншина л да. Тэгээ тэр Магэц гэдэг компани юу гэдэг байсан бэ гэхээр худалдаа. За. Худалдааны. Худалдаа. Тэгээ би тухайн үед ч үйлдвэрлэгч биш. Би зүгээр яг л нөгөө 8 чин сэтгэхгүйтэй яг л эндээс бараа авлаа. Нөгөө тийшээ. За дундаас нь ашиг. Ашиг болно. Тэгээд энэ боломж нь Польшид бол маш нээлттэй. Татвараа төлөөл, хураамжаа төлөөл, худалдаа эрхлэхэд Польшийн одоо тэр 49 муж гэж байгаа тийм. Тэнд хаанч 8 их эрхтэй. Намайг тэнд хинч гадуурхгүй. Миний харагдчих байгаа байдлаар хинч намайг дэрлэхгүй. Тэнд ямар зарчим үйлчилдэггүй хэр хин хамгийн түрүүнд ирсэн нь энэ ашигтай байршлыг авна. А түүнээс биш чи гадаад болохоор чи бол
энэ одоо юу гэдэг миний төрсөн нутаг энэ би энтгэх би энд уучлаарай тийм юм байдаг байхгүй. Тэгэхээр эн чин бүгдд тэгш боломж тэгш ирэх чөлөөт эдийн засаг зах зээл гэж юу юм гэдэг чинь яг л тэндээс ойлгогдож. Гэхдээ тэгэл яг одоо л энэ чинь харьцуулж ойлгоод байх хэрэгс би тэнд ийм л байдаг гэдээ ойлгочихж байгаа шүү дээ. Ийм л байдаг. Жишээ нь дараа нь би 2002 онд үйлдвэр байгуулад ойдлын үйлдвэр байгуулад ойдлын үйлдвэр бид нар хувцас үйлдвэрлээд бөөнийхэнд одоо бөөндөж зардаг. Уул нь би чинь ширхгийн 8 хийгээ те одоо Вьетнамуудаас юм уу Хятадуудаас бараагаа аваад дээр нь ашгаа нэмээд зардаг байсан бол сүүл рүүгээ би Хятадуудад Вьетнамуудад үйлдвэрлэж өгдөг болсон. Яг тэр олон жил 8 хийгээд ингээд зах зээлээ мэдэрсэн хүнд юуг одоо хийх вэ? Яаж болох вэ гэдэг юм айгүй яг үнэ. А тэгээд нөгөө талдаа хүн үйлдвэрлэгч болоод ирэхэд их өөр юм бэлээ. Тэр нь юу гэхээр ягаад өнөөдөр хүмүүс үйлдвэрлэгч сэтгэхгүй 8 ч сэтгэхгүй гэж ярьдин гэхээр үйлдвэрлэгч бол оргуу хоосноос бий болгодог. Тэд ажлын байрыг бий болгодог. Тэд нэмүү үртгийг бий болгодог. Ийм нэг хүмүүс. А 8 ч сэтгэхгүй гэж юу хэлээд байгаа юм гэхээр зүгээр л ашиг л олж ивэл тэнд одоо нэг тийм яахан өгөөсэй юм уу тийм аваад ийшээ үн хүргэж зарна дундаас нь ашиг олно. А нөгөөх нь болохоор ямар ч байсан хариуцлага хүлээж тодорхой хүмүүсийг ажилуулж өөрөө баялаг бүтээж тэрийгэ бусдад худалдаж ийн гэдгээр ялгаатай өөрөөр хэлбэл 8 бизнес гэдэг хоёр чинь хоёр өөр зүйл. Гэтэл өнөөдөр Монголд миний анзаарч байгаагаар бизнесээ 8 ч сэтгэхүүгээр хийгээд байгаа үзэгдэл нь давмгай байгаа учраас бид нар алдаад байна гэж би жишээлбэл тэгж хараад байдаг. Ер нь үйлдвэрлэгч хүн бол ашиг гэхээсээ илүүтэйгээр доктортой ажил, доктортой байдлыг л доктортой орлого олчих. Доктортой байдлыг. За. Орлого олохгүй ч гэж болно шүү дээ. Одоо жишээлбэл ингээд зах зээл гэдэг өөрөө бас их одоо яг өнөөдөр ковид болцсон байна тий. Өнөөдөр бол зах зээл маш хүмигдмэл байна. А энэс харин яаж гарч яаж үйлдвэрээ зогсоохгүй яаж ажилчдаа цагтаа цалингийн тавьж яаж энийг одоо цааш нөшөө бүр ингээд энийг боломж олгож ашиглах вэ гэдэг энэ бол бизнесийн ухаан байхгүй юу? Тий. А тэгээд түрүүн танд хэлсэн шүү дээ. Би олон улсын зах зээл судлаар төгссөн. За тий. А манай одоо тэр маркетингийн багш манай яг тэр үйлдвэрлэлийн багш нар бол маш мундаг хүмүүс байдаг гэсэн. Үнэхээр зүгээр одоо юрдэнд одоо соц үеийн хүмүүсийн тэр нэг ертөнцийг харах үзэл одоо энэ капиталист нийгэм ч гэдэг юм тий бас нэг арай өөр байгаа байхгүй. Тэд юу гэж одоо юу гэдэг надад хамгийн анх бизнесийн аавсаг заасан юу вэ гэхээр хүмүүс яг үнэндээ 8-ыг мөнгө гэж хардаг. 8 хийн гэдэг бол мөнгө олохыг хэлдэг. Яг яс юм дээр чи мөнгө олж юм чи зүгээр хүний сэтгэлийг хөдөлтөж авч байгаа зүйл баг. Чи сэтгэлээ зарж байгаа юм. Энэ бол амар том зүйл байхгүй. Магадгүй тэр үед ах минь ойлгохгүй шүү дээ. Оо. А гэтэл тэр үгийг одоо би яг амьдрал дээр маш сайн ойлгодог. Тэрийг ч би хэрэгжүүлдэг. Яагаад өнөөдөр эксклюзив 2009 оноос өнөөдөр хүртэл 11 жил болох гэж байна тийм ээ. Энэ эдийн засгийн энэ ороо босгоо үе энэ хөрс суурин тавигдаагүй энэ хэцүү нөхцөлд яаж оршин тогтнож өнөөдрийг хүрсэн юм. Энэ бол ердөө л нөгөө хүмүүсийн сэтгэлийг л би авч байгаа зүйл. А түүнээс ш би за нэг одоо юу бөх юм уу цамц юм уу зарж ин гэхээсээ илүүтэйгээр өнөөдөр үндэсний үйл одоо бид нар монголчууд арцсангуу хаа авчиж маш их үндэсний үйлдвэрлэлээ дэмжихийг хүсдэг болсон. А гагцхан үнэн боломж юм байх хэвээр. Үн өрсөлдөхгүй байх хэвээр. Бид нар үн чанараараа өрсөлдөж чадах юм бол монголчууд бүх хүмүүс Монголда үйлдвэрлсэн юмыг чин сэтгэлээсээ авах хүсэл эрмэлзэл энд байгаа байхгүй юу? За. Хэр удаа үргэлжилсэн бизнес чинь? Хэр амжилттай явжсэн бошд? За, эхлээд бүр өрхийн үйлдвэрээс эхэлсэн шүү дээ. Манай бизнес чинь. Манай гэр бүлийн юм болохоор германд сурвал төгссөн хувцсны дизайнер, яг нэг хувцсны зураач ийм мэрэгчлээ юм. Тэгээд битэнд бол нөгөө суурьших одоо сонголтууд байсан л та. Тэр үтгэл бүр Америк руу, Шикаго бол тэр чигээрээ нөгөө Полоня, Польш хэлтэй хүмүүс маш их. Тэнд бас өөрсдийн салон ч юм уу юмаа нэгэ тэнд ажиллах боломж байсан. Германд бас байсан. А тэгтээ бид Польшийг сонгосон. Яагаад тэгэхээр Польш бол ерөөсөө л нөгөө зах зээл нь маш
одоо нэг ойлгоход хэлбэр. Тэнд хин ажиллана уу? Тэр амжилттай явна. Тэгэхээр 2002 онд одоо нэг компани байгуулаа. Одоо энэ ойдлын үйлдвэрээ байгуулахаас өмнө бид нар худалдааны компанитай байсан гэх тийм. Тэгээд худалдааг хийхин тулд бас зөвшөөрөл хэрэгтэй л дээ. Энэ чинь зөвшөөрөлтөө татвар төлжээч Польши хаанч очоод 8 их эрхэн нэгдэж байгаа. А тэгээд хот болгон өөр өөрсдийн бас хурамч авна. Одоо ингээд 1 метр квадратын төд бол та хотын захиргаанд нь төлж байгаа юм л да. За тэгээд би тэнд бас нэг одоо ерөн зөөр монголчууд их сэргэлэн л дээ. Их сэргэлэн. Одоо би оюутан хүүхэд болохоор өглөө эрт тэнд нэг өглөөний зах маш эрт 7 цагаас эхлээд 7-оос эхлээд 11 гэхэд дуусчдаг. Цах нь. Одоо ингээд бүр 200 жилийн уламжлалттай юм 8 одоо тэр суман тэр ингээд ингээд болно гэдэг ингээд бүр ингээд Монгол вэ Польшийн тэр газрын зураг дээр 2-р өдөр тэнд 3-р өдөр тэнд гэх те ингээд болдог. Тэгээ тэрнийг харжгаад за тийш очиад үзье гэл ерөөс ингээд нэг 8 машинтай тэгэл тэрнийг авнаал нөгөө 8-аа хийдэг. Тэгээ яг Польш тэнд байсан хүмүүс бол аюулсаа ойлгоно л доо. Тэгэд сурхийнхаа хажуугаар 8 хийнэ гэдэг чинь одоо би бол өдөрт тухайн үед нэг 3 цаг л унтдаг. Яг тэгвэл өглөө эрт тэнд 7-д эхэлж байхад би аль хэдийн 5 гэхэд 4 гэхэд очицсан байх хэвээр. Яг тэгвэл хамгийн сайн байрлал. Ер нь нөгөө Дэйл Карнегийн номд бичсэн байдаг шүү дээ. Бизнест хамгийн чухал юм бол байршил, байршил, байршил. Тэгэхээр байршил маш чухал учраас хамгийн одоо нүүр хамгийн ингээд хүн ингээд хашаагаар орж ирэхэд яг энэ булнд нь би байхын тулд би хамгийн эрт тэнд очиж бараг ингээ хонхон чашаанд байдаг. Тэр нь хонхоч тохиолдол байдаг гэсэн. Тэгжиж амжилттай 8 хий. За ингээд 8 хийгээд гэжээ. Дараа нь үйлдвэрлэл хийлээ. А тэгээ манай гэр бүлийн хүн Германаас ирээд гэрте юм ойддаг. А би тэрнийг цатер гаргаад зардаг. Байла. Бөөний одоо дауны цэгээс очиж одоо тэр үед хамгийн анх бид нэр хийжсэн полар гэдэг одоо юм зөөлөн флисэн материалтай их гоё одоо зөөлөн материал. Тэргээр нэг пончо хийжсэн. Ойдлс бахтай. Зүгээр л баг ингээл оёд ах шаардлага байхгүй эсгээ ингээд нэг өрч. За тэгэл би тэр пончогоор хөө нөгөө зах дээр чинь бужигнууллаа та. Тэгээд мэдээж тэнд хин нэг хятад ч юм уу хин нэг одоо нөгөө гадны үнээс аваад би тэнд ашиг нэмээ зарж байгаа биш. Өөр юм гэдэг чинь тэнд ямар одоо би урд нь хийж байгаа бүтээгдэхүүн. Тийм тэнд чинь ингээд бүр ингээд хүн болгон аваасаа тэ авчаасаа гэд тэнд магадгүй миний мэрилт тэнд бүр эсвэл их өөр байсан баха. Тэгээ би бүх нөгөө пончогоо зараад ингээ гэрте ирэхэд үйлдвэрлсэн хүн ямар баяртай байсан та тэр үед харсан бол. За тэгээд үйлдвэрнээ гэсэн. Үйлдвэрнээгээд ажилуулсан. За. Ажилуулъя. За тэгээд ажилуулад. Тэгээд би ч тухай үед яг дөнгөж нөгөө сруулаа төгссөн. За би бизнес одоо юу гэдэг 8 эрхэлж өөрөө өөртөө ийзен өөрөө бүх юма хийдэг юм те нэг хүний нэг юм юу байсан бол хүн ажилуулад тэдний өмнө ингээд тий а тэгээд эхлээл 3 байгаа сүүлрүүгээ яхав 7 8 болол ингээд олшроод ирэхээр нөгөө олон эмхтэй хүмүүс чи хоорондоо үгүй яг л адилхан үгүй энэ монгол уу польш ер нь бол зарчим хүний л характер юм болохоор адил үт юм байлаа. Манад нэг ихч байсан одоо нэг польш нэг эмхтэй тэнд чи дандаа польш хүмүүс ажиллана. Тэгээд тэр их чинь ингээд нөгөө хүүхнүүдтэйгээ ерөөсө таарахгүй тэгэл ингээд хил ам үсгэх тахгүй юу тэгэхэр нэжлээс нь халтсан. За. Тэгсэн чинь маргааш нь юу нөгөө тэр хөө гурван газраас нэг дор манай тэр контрол ирж байгаа байхгүй юу. Татварын алба, нийгмийн даатгал, гадаад яриат. Гэтэл тухайд би байхгүйсэн баг. Тэгэд ингээд нөгөө үйлдвэр орж ирээл ингээд манай ажилчид юу яхад ингээд одоо яац юм бол гэх нэг айцсан би ингээд би өөрөө худалдаагаар эрхэлдэг хүн байхгүй юу одоо юмач ойн 8-аачгийн тэгэхэр чи ингээд хариуцлага амар ингээд ачаал айгүй өндөр бүр ингээд уртхаасаа илүү ингээд ачаалльтай болж байгаа юм л тэгээ ингэсэн чи манай ажилчид бүр ингээд айчихсан ингээд ингэсэн гэсэн одоо таныг шалгаж байна маргааш ирээрэй гэсэн ингээд бөө ингээд бичиг ингээд яг хөө бичиг үлдээсэн ингээд тэгэд хүмүүстэй уулзсан ингээд юмийн бүртгэж ингээд тэгэл янгут надаа ингээд сонио санагдахгүй анх удаа ингээд тэг ингээд нэг юм гадаадын хариат гэдэг бол гадных гадаадад амьдарч байгаа гадны иргэдэд бол нэг жоох юм дарамт штэ тэ таавал өөрөө сайн мэдж байгаа гадаадад амьдарч байгаа. Тэгэд
Миний хүрээлэл бол бас л дандаа нэг үйл төрлөгч таахгүй. Ер нь Польшид айгүй амин ихтэй. Ингээд одоо юу гэдгийг би ихчлэн гадаад ч гэсэн миний хийж байгаа одоо зүйл нэг бол ингээл нөхөрлцөөчдөг. Нөгөө бие биенээсээ юм зээлж авдаг ч юм уу тийм. Би адил мэддэг учраас миний дэмжих дэмжлэг нь. Би одоо нөгөө найз ихч рүүгээ ярьлаа л да. Юу яччихээ маргааш намайг цагт одоо нөгөө гадаадын ариат ингэсэн одоо яац юм болоо ингэж нэг тэгсэн чинь нөгөө чи надаа үг зааж өгч. Гэхдээ яхаараа чамаг тэр хүмүүс дуудаж байгаа. Шалгамаар байвал өөрсдөө хурч ирээ чамаас мэдүүлгээ аваад ажил дээр чинь яг чи яагаад тэнд өөрийнхөө цагийг ингээ барьж очих хэвээр гэж. Чи Польш хүмүүсийг ажилуулж чинь. Чи Польшийн одоо баг нөгөө засгийн газрын өмнөөс одоо нийгэмд хариуцлага үүрээд нуруунд дээрээ үүрлцээд явж байна. Чи тэнд 7-8 хүнд ажлын байр бий болгоод өгж гин гэдэг чи нуруунд дээрээ ачаа үүрээ явж байна. Тэгэхээр чи тэр хүмүүс өөрсдөө ирчилж чамд явах хэрэгтэй. Чи очиод шууд тэр байцагчтай битгий уулз, дарга дээр нь явчаар. Чи даргад нь хэл. Би хүмүүсийг ингэж ажилуулж яаж хат ягаад ингэ миний цагаас ингэ хомслоод байгаа юм. Одоо болох юм болов гэж бодсон шүү. Тэгээ маргааш нь гадаадын ариат дээр шууд нөгөө дарга дээр нь одоо ахлагч дээр нь орлоо л та. Тэгээд би одоо би нөгөө төгссөн газрынхаа сургуульд хотод л ажиллаж байгаа юм шүү. Тэгэхдээ яг би хүүхэд байхаа одоо тэр оюутан байхаас л тэнд бас нөгөө баталгаа төрчүүлэгч хийжсэн цагдаа тийм ингээл хууль манай монголчууд чинь бас хараар амьдарч байгаа монголчууд маш их янз бүрийн асуудал гаргаад тэр болгонд дандаа орчуулга хийл яжсэн. Тэгээд тийм болохоор ерэн зөөр нэг юм нэг тийм том дарга хүнээс нэг одоо тийм цагдаа зэрэгс нэг айгаад ах нэг тийм имэлтч нэг байхгүй л дээ сэтгэл зүйд. Тэгээд ямар ч байсан таагүй байгаад байсан. Тэгээд ороод би хэлсэн. Би энд сургууль төгссөн. Би энд ингээд ажиллаж байгаа. Одоо өнөөдөр би одоо 8 өдөр ажлын байр би болгоод ингээд өгч байгаа. Тэгтэл манай үйлдвэр дээр ирээд ингээд танахнаас яаж вэ гэд. Тэгсэн чинь миний хажууд шууд нөгөө байцагчийг дуудаал. Дуудаж ирээ яг миний нүдэн дээр. Нөгөөд хэчин номхон зогсоогоод. Чи яагаад хамгийн их хэлсэн үг нь тэр ихгүй. Чи энэ хүний төлсөн татвараар цалинж чи цалин авч байгаагаа мэдчихэв үү нөхөр? Энэ хүн сайн ажиллаж ийж. Энэ хүн цагаа энд үрэх биш. Энэ хүн үйлдвэр дээрээ ажиллаа хийгээд ашиг сайн болоод буцаад битрэг тэлчихэж явсан. Одоо тэр татвараар нь чи бит хоёр гэж байгаа шүү дээ. Чи бит хоёр цалинжаад. Чи дахиад ийм үе явдал гаргаж болохгүй шүү. Яасын гэдэг гсэн чинь гомдол ирсэн гэнэ л дээ. Одоо нөгөө би нөгөө хүн халаа явуулсан гэсэн шүү дээ. Тэгтэл яах вэ тэгэл нөгөө тэгэл нийгэмд хаачлан янз бүрийн хүмүүс байдаг л да. Тэгээд энэ болгон тэгэл надад ингээд тэнгуут би юу гэж бодох вэ? Би баялаг хүтэгч юм байна. Би хүнд ажил олгож байгаа юм байна. Энэ татварч бай, нийгэм даатгалч бай. Даан ч ингээд яваад орох. Одоо чинь татвар дээр банк очоод байхгүй а. Тэгтээ улиралдаа юм уу нийгмийн татгалын нар дээр очоод ингээд уулзахад тэд өө сайн байна уу та кофе уух уу цай уух уу гэдэг байхгүй би тэгэхээр тэр учрыг бас л тэгэл тухайд ойлгочлаа байхгүй яагаад тэд одоо кофе уу цай уу гэдэг чамд үйлчлээд байна гэдэг тэд үйлчлэгэний байгууллага тэд биднийг илүү сайн ажилласаа гэж тэд хүсдэг магадгүй тэр боломжийг нь олгохын төлөө тэд ажилдаа юм байна а Монголд яа чинь үү Монголд эсрэгээр байхгүй а тэгэхэр чин энэ нөгөө зөрчилдөөн айхтэр ингээд системийн ялгаа нь бол тэгж мэдрэгч байна. За тэгээд Монголд ирэх улсын шалтгаа. Монголд 2008 онд ирсэн. Тэгээд манай гэр бүлийн хүн бас ажлын урилга авсан. Нэгд. А хоёр хүүхдүүд маань бас жоохон томроод ингээд ер нь зүгээр хүний нутаг гэж хүний нутаг шүү дээ галах юм. Хүний нутаг бол хүний нутаг. Бид хичнээн ингээд за яг хөө ингээд ажил олгоод захирлч бай. Яг энэ нэг эд юмсаас ялгаагүй шүү дээ. Яг тэгвэл бид үгээ хэлэх бас ингээд ирэх байхгүй. Сонгуульд оролцох ирэх байхгүй. Зүгээр л гадны хүмүүс байхгүй юу? За тэгээд ирлээ. А хоёрт би бас амралтаараа ч унаш цаашаа ингээд очиж үзэн л дээ. Тэнгүүт яа ч юм өөр ирэхгүй. Бид яагаад ер нь эднэрээс дутаад ах юу гэдгийг одоо ингээд хүн чинь нөгөө ухаан ороод ирэхээр юу гэдгийг те ингээд нэг жоох ингээд нас яваад ирэхин хэрэгэр өөрөө ирэхгүй нөгөө энэ дотор байдаг эх оронч гэдэг юм зүрх ингээд юм гарддаг.
би хүний нутгийнхан л хөрөнгө оролт хийгээд байгаа байхгүй юу? Яг үнэндээ. Тийм байна үү? Би сурсан мэдсэн бүх юма би гадныхан л одоо хүмүүсийг ажилуулж байна. Хүнд боломж олгож байна. Өөрөө би татвар ингээл төлөөл юм. А тэгтэл Монгол улс яагаад вэ? Ингээд бас нэг юм байна, тийм үү? Тийм байна. За тэгээд 2008 онд Польшид бас эдийн засгийн хямрал бас гарсан. Үйлдвэрлэх тэр дундаа бас нэлээ өртсөн. Олон үйлдвэрлэгч нар бас ингээл найзууд маань ингээл хаалгаа барайл хүнд болж исэн. А гэхдээ бидний хувьд яагаад ч нөгөө бид ерөөсөө нэг юм бүүвэлэгдэж өсөөгүй хүмүүс байгаа байхгүй юу? Одоо гадаадд байгаа монголчууд. Яагаад тэр бүгдийг яг өөрсдийнхөө одоо бүх юмаа өөрсдөө бие дааж хийдэг. Зах зээл нь ч байна уу те ерөөсөө яаж энэ ингээд ямар ч юунд маневрлж чаддаг хүмүүс байхгүй юу? Бид нар тэр үед яаж яасан гэхээр тэнд бөөний захуудад бүтээгдэхүүнээ нийлүүлдэг. Бидний худалдаа авч нь одоо юу гэдэг нь тэр нөгөө урд нь би оюутан багтаа худалдаж авдаг байсан хятадууд, вьетнамууд маань бидэнд цахайлагч болчихсон. Ямар ч юм уу. Гэхдээ нэг л жоох ингээд нэг юм сэтгэл хөрнө гэж байдаг те. Эх орнлогоо ингээд нэг яагаад ирсэн. Тэгэл 2008 онд эхлээд манай гэр бүлийн Монгол руу яваад нэг 6 сарын өмнө очиод бас болохоор байна уу? Манай гурван хүүхэд гуруула Польш төрцөн. Тэгэхэр чим одоо нөгөө заа яг Монгол хэлээр ойлгоно л да ярина. Ярилгүй яах вэ те? А гэхдээ л эн чин нөгөө орчин ингээд тис ингээд өөрчлөгдөж байгаа байхгүй. Тэгээ манай том хүү 6 дугаар ингээд төгсөж исэн. Тэргүүний тэгэхэд бас их юутай. Одоо 6-аа төгсөөд уулын дунд сургууль гээд 7 дугаар ангид орчих жоо байхгүй. Тэгтэл одоо хүүгээ нэг ус аваад ингээд Монгол явлаа гэхэд ангийнх нь багш хэлсэн. Одоо энэ алтан бодол маш одоо тий тоогоороо математикаараа ихний одоо 1000 хүүхдийн нэгт орж исэн байхгүй манай хүүхэд. Гадаад тэгээд чи Польш бүхэлдээ Польш улсын юм. Тэгэд ийм мундаг авьяастай хүүхдийг чи одоо Польш одоо Монгол руу авч явах гэдэг. Эсвэл үлдэж. Ингээд энэ л яг энэ ирээдүй байна, амжилт байна. А тэгэхэд яг нөгөө 6 дугаар ангиа төгсөхөд сургуулаас хамгийн шилдэг нэг хүүхдийг тодруулд юм байна л та. А тэгтэл тэнд манай хүү өшөө нэг охин хоёр. Хоёулаа зэрэг тодрохгүй юу? А тэгэхэд сонголт нь Польш охиныг сонгосон. А миний хүүг сонгоогүй байхгүй юу? Би тэгээ багшд нь ингээд зүгээр ганц л үгэлбрээр хэлсэн. Миний хүү хэрвээ эх орондоо очивол ерөнхий сайд болох боломжтой. Энэ хичнэ одоо тийм ингээд хоёр хүүхэд өрсөлдөхөд миний хүүхдийг магтгүй гарал үүслээр нь тийм ингээд бас нэг жоох юм байд юм байна багшаа гэхдээ тэр хүн айгүй тийм юм ойлгосон баг. Тэгэхээр яг Монголыг ер нь бид өөрсдөө л хөгжүүлнэ. Тийм болохоор Монголд ирэх шийдвэр маань ч гэсэн буруу байгаагүй гэж боддог. За ингээд Монгол ирвэ. Монгол ирээд Майццэг эксклюзив гэдэг ойлын үйлдвэр байгуулсан, компани байгуулсан. Яг би тэр үеиг бол би баг санджин. Ягд гинтхэн Польшид бизнес хийжээс хүмүүс Монгол ирээд бизнесийн орчноос эхлээд чамд маш олон асуудлууд зөрчилдөж эхэлсэн. Чи тэмцэж эхэлсэн. Гэхдээ галахаас юм байхгүй юу? Манайх чинь 2008 онд ирээд 2009 оноос энэ эксклюзив гэдэг брэнд бий болсон шүү дээ. За. За тэгээд 2012 он хүртэл бол хамгийн амжилттай явсан үе байхгүй юу? 2010, 11, 12 он бол бид зүгээр л хэрэглээний эксклюзив гэдэг. Яг хүмүүс тухайн үед гадаад нэр өгсөн маань магадгүй онсон ч байж магадгүй л дээ. Яагаад гадаад нэр өгсөн гэдэг маань дэлхийд одоо орчуулгагүйгээр танилцуулж байна. Монголыг ерөөсөө онилоогүй. Монгол бол жижигэн зах зээл байхгүй юу? Харин Монгол үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүд дэлхийн зах зээл рүү гарч бид нар экспортод бараа бүтээгдэхүүнээ л гарах. Энэ л ийм зорилготой анхнаасаа ч ийм гадаад нэр өгсөн. За тэгээд за мэдээч 12 он хүртэл бол амжилттай явсан. Амжилттайсэн. Угаасаа ер нь их дэлгүүрийн 1-2 давхрыг тэр чигээр нь ингээл эзгэнцэн тий манайх чинь. За тэгээд хятадд манайх салбар үйлдвэрээ байгуулцсан. Тэнд бүр загварын төвчөөтэй бид нар хятадуудад загвар гаргаж өгдөг байсан байхгүй. Тэгээ бид нар сүдэн хүртгний судалгаа төслийг бүр аль эрт эхлүүлсэн. Бид нар сүдэн хүртэг Монголдо үйлдвэрлэлсэн. Оросын зах зээл рүү 3 сая долларын гэрээ бүр ингээд бас ингэсэн тий. Ер нь бол зүгээр л маш амжилттай явчихсан. А энд яасан маягийн шунал ахгүй юу?
Шунлаасаа олцсон гэж би заримдаа боддог шүү дээ. За, за тэгсэн чинь. 2013 оны 3 сард юм да. 2013 оны тий. Биш 2012 он баггүй. 2012 онд нөгөө ихтлгүүрийн доор ингээд яаж яхад нэг тухайн үед яамны мэрэгчлэлт одоо яг энэ хүнс хөнгөн үйлдвэр хариуцсан одоо дарга ихч Баярмаа гэдэгч. Хөөх энэ Монгол байсан юм уу гээд нөгөө Монгол гэж юусэн мэдээгүй. Тэгээ Монгол гэдгийг хараа тэр хүн амар баярлал. Гэхдээ ерөөсөө эн чин юу юм бэ? Эн чин аль хэдийн танд үүссэн биз шүү дээ. Ингээл тэгээд манах чин ихтлгүүрийн 2 давхарт ихтлгүүрийн 1 давхарт ингээд яадаг. Тэгээ бүр доошоо ингээд VIP бизнес хэмжээ аваад бүр бизнес хэмжээ авч хувц үйлдвэрлэн гэдэг бол хамгийн дээд зэргийн тансаг үйлчлэгээ аахгүй юу? VIP үйлчлэгээ. Тухайн хүндэл зориулсан бүтээгдэхүүн. Тэгээд тэр эднийг ингээд бүр ингээд яатсан. А тэгээд тэр үед манах чин бас хятад нөгөө салбраа ингээд айгүй амжилттай явж байсан. А тэгтэл тэр хүн үзээд. Тэр хүн үзэл бүх ингээд энэ ч одоо бүр ийм юу хийсэн байх. Энэ ч одоо брэнд үүссэн байх шүү дээ. Тэгээд Чингис Бонд гэдэг бонд гарч байгаа. А одоо яг л ингээд ийм Монгол брендинг л хөгжүүлэх гэдэг ингээд яаж байгаа. Танад төсөл одоо бичсэн юу байна уу гэдэг тэгэхгүй юу? Тэгэхээр тий дэмжээ гэдэг. Тэнгүүтэл зүгээр ястаа нэг 21 аймагт 100 үйлдвэр байгуулчихыг л би мөрөгдсөн байхгүй юу? Монголын H&M Zara болохыг л би хүссэн байхгүй юу? Аа. За тэгэл тэгэл манах ч юм тэгэхэд урд нөгөө манай ойдлчид ч ингэдэг нөгөө 14 хоногоор ростроор явдаг байсан үе л дээ. Тэнд очиж 14 хоног тий 7 хоног амраад энд ингэж ажиллаж яадаг. Тэгээд урд үйлдвэрлүүгээ нөхрлүүгээ ирж бол цогсоо наатаа. Одоо бид нэр хүний нутагт юм хийхгүй шүү ажиллах. Одоо шууд Монголд. Одоо энд энэ засгийн газар тэр үе чинь Алтай уугийн засгийн газар байсан тий. Алтай уугийн засгийн газар бонд одоо энэ одоо мэдгүй тэр бонд бондыг мэдгүй ямар ч хэсэн зээл өгөх нөө. Оо мөнгө өгнө гинэ. Ярээс юм хийж байгаа хүмүүстэй дэмжлэг өгч маш бага хувийн хүүтэй зээл өгнө гинэ. На үлдэр мүлдрөө яачих гээл хаачаа өрөөд. Тэгэл уухан тас 2013 оны тэгэхэр ихэр би тэр Баярмаа дарагтаа уулцсан байж таар. Ярээс сарын дотор бүх юм ингээ бужигнаад болцсон баггүй. Тэгэд 2013 оны 3 сард би чин нөгөө төслөө танилцуулж авах эксклюзив гэдэг брендийнхээ төслийг одоо нэг сурагчийн дүрмт тувцсных ингээд бас манай ойдлын нэг одоо 7 компани а тэгээд би ингээд нэг хүн ингээд тэгээд гинт нөгөө Баярмаа ихч маань уцтал маяа нөгөө төсөл чинь болсон уу гэн. Гэхдээ ер нь баг болцсон ингээд бэлтцсэн гэсэн. За чи төсөл аваад хүрээд төр засгийн газрын ордны зүүн талын хаалган дээр гэлс хүрээд төр танилцуулах гэдэг нь ерөөхий сайдд гэд. Тэгэхгүй тэнгуут нь бүр ингээд оо баярлал. Оо баярлал. Гэхдээ ойлгохгүй л юм л та ингээд ордно гэж. Тэгэд ингээд ирсэн чинь ингээд лайхтер ингээд бичиг баримт шалгаад анх удаага төрийн ордонд орж үзэж байгаа байхгүй тэр чинь. Тэгэд ороод ингээд яасан чинь ингээд баахан дандаа нөгөө телевизээр хардаг хүмүүс. За тэр үед чинь нөгөө боловсруулын сайд байсан сайхан бэлэг хин алтан уйггүй. За энд манай одоо салбарын сайд одоогийн ерөнхийлөгч бат тулаггүй хүртэл ингэ асууцсан гэх юм. Тэгээд л яасан чинь танилцуулаад тэгээсэн чинь ингэ нөгөө чичрээл нөгөө хүмүүсийг хараад анх юу. Тэгээд яхаа эксклюзив ингэ танилцуулаа. Тэгээд яхад тэр хүмүүс одоо тэгээд энэ ажиллаж байгаа юм уу гэдэг. Тэгээд бид нар чи 2000 анх одоо 10 онд улсын их дэлгүүрт одоо эксклюзив гэдэг брендээр ингэ яасан өнөөдрийг хүртэл тэр чи 2013 оны 3 сар байсан гэхэр чинь баг 3 жил болсон тий аль эдийн зах зээлээ ингэсэн одоо хятад ингээд юутай байдаг. Хөө эн чинь энэ л биш үү? Алтан уйггүй сайхан бэлэг хоёр бол бүр амар дэмжэл тий энэ л биш үү? Ингээл гэл. Гэсэн чи тэнд нэг нөхөр тэр нь одоо батлаг ерөнхийдөө чахгүй. Цөөц юм уу юу лээ? Юм уу компани захирал орж ирээ лоббид чих юм байна да гэл. Тэгэл хэлэхэд ингээл хүн чинь Юу н пошд гадаадад тахта миний хамгийн их нэг шүтэж үздэг байсан нэг хоёр хүн байдгийн аюу сайн одоо бизнесийг гэж л одоо боддог. Тэр нь болохоор хин баттулаг жаргал сайхан хоёр ахгүй юу? Боингийн жаргал хоёр. Тэгээд анх тэгжл одоо нэг гоо том хүмүүстэй анх тэгж уулзаал. А тэгээд
би чинь нөгөө том хүмүүстэй уулзаад төр засаг. Төр засагтайгаа би чи одоо ингээд уулзаад тэднээс би сайхан үг сонсчихжээ шүү дээ. Дэмжи. Энэ бол өөртөө бэлэн те болцсон төсөл гэж шүү дээ. Энэ чинь ингээд. Тэгэд сайхан бэлгч өөрөө бас айгүй тийм фокус сайтай. Тэгээд ихнэр нь бас ингээд загварын юм яадаг тэр хүн бол амар мэдэрч байгаа байхгүй юу? Маш мэдрээл. Ерөөсөн. Тэгэл би гараал нөхрлөгөө яриал. Өө наад одоо хятдах юм а хай бол хүрээд ирэв. Тэгэл 2013 оны 4 сар ихэд манаач ерөөсө тентх юм а. Бүр уулган юм шиг бүр ингээл цогсоогоо л ингээл. Тэгээ эндээ төвлөрөө. Хурч ирэл. За тэгэл 2013 оны 9 сар 10 сар болчлоо. 9 сар гараал. Дүүгээс одоо зээл авах асууд чинь үгүй шийдэж байгаа. Тэгэхээр нүү шийдэгдээгүй. Тэгээд энэ чинь баг хагас жил болчихж байгаа байхгүй. Анх 3 сар дуулзаад та боддоо 9 сар гэдэг чинь ингээд 6 сар болчихж байгаа юм. Хагас жил. Хагас жил гэдэг бол маш том хүлээлт тахгүй юу? Шийдэгддэггүй ээ. А тэгээд сурагчийн дүрмт хувцсны зээл нь болохоор 23 тэрбум төгрөг гэж хэлсэн баг шүү. Тэр үед гарцсан, өгцөн гэж байгаа байхгүй юу? А манайх чинь уул нь тэр үед төсөл 5 тэрбумын төсөл байсан. Тэгэд ерөөс шийдэгдэхгүй ингээл чимээгүй. Тэнгүүт л нэг өдөр л нөгөө юм хөдлөл. Уу яагаад ингэж таа? Чи хийсэн бол хийсэндээ л ах хэрэгтэй шүү дээ. Чи тэгэл нөгөө хамаг эрслээ хийцсэн. Хийцсэн тий. Тэнгүүт тэнд уулын ингээд юм бодож төлөвлөж исэн бүх юма зөксөгөөд энэ юм төвлөрчихөж байгаа байхгүй. Хамгийн аюултай юм чи энэ байхгүй. Энийг зөксөгөөд ингээд яана гэдэг. Тэгэд за бид нар нэг 30 уул автсан баха. Ойлцолтойгоо би талын аваад очиж байгаа байхгүй. Нөгөө тэр үе төрийн нарийн өө зөлхөө өөрхий төрийн нарийн хим туван дэд сайд нь байгаад төрийн нарийн нь нөгөө зөлөг орж ирдэггүй. За тэгэхэд золж аргал. Төрийн нарийн нь золж аргал аваад хүлээж авч уулзаж байгаа байхгүй. Тэгэд нөгөө баахан ойдлчтой дагалц туг муга байрцсан бас эксклюзив гэсэн туга байрцсан. Тэгэд хэлсэн юм би. Бид нар хагас жил хүлээнэ гэдэг бол маш удаа хүлээлт. Та нар өөх гээд байгаа мó өөхгүй гээд байгаа мó. Урд нь би чинь бас нэг төрийнх нь бас нэг хүн чинь ингээд юу яаж эхэлж байгаа байхгүй. Төр арай ч ингэхгүй байлгүй дээ. Урд нь Чинжиний чөлөөт бүсэд Монгол улс 50 жилийн газар авж гинэ гэд бид нар тэнд баг нэг 200 сая төгрөг тэнд бас алтцсан байхгүй юу. Тэнд хөрөнгө оруулалт хийгээ. Тэгтэл 2012 онд сонгуул болоод яхад дараагийн засгийн газар нь зогсоогоод тэгээ тэнд бидний хөрөнгө оруулсан юм ингээ байхгүй болцсон байхгүй юу. Тэгэхээр хоёр дахь удаагийн төртөө оруулсан. Хоёр дахь удаагийн юм дээр би бууж өгөхгүй. Энэ яг анхны удаа би бол алдаа хийсэн. Алдаа хийсэн. Тэгээд хинч хариуцлага хүлээдэггүй юм бэлээ. Энэ дээр яг би зааста эрслээ би өөрөө өврээд ингээд хайлаа. Амжилттайгаар би тэгтээ давсан бохгүй юу? Яг тэр нөгөө хятад загвар гаргаж өгнө гэдэг чинь бас их мөнгөний ажил. За тэгээд энэ удаа бол ингээхгүй ээ. Та нар өх хэрвээ та нар худлаа ярих юм бол та нар үйлдвэрлэгчгүй яаж тэмцдгийг хармаар байна уу? Гэт зулж аргалт нь шууд. Тэгсэн чинь нөгөөд чинь за асуудлыг ингэж яана ингээд тайван бай те ингээд одоо яг тэгэд маргааш нь дуудаад туван одоо энэ их хурлын гишүүн болсон туван энэ хоёр чинь дуудаад яаж байгаа байхгүй одоо за одоо эдний юугаар л юу лээ эн чинь нөгөө хар ямаа гэлөө мах кабинети хар ямаа баргалжил болгоноодын хоорондоо тийм ярих юм би одоо хар ямаа гэдэг нь юу юм бол доо одоо энэ их л одоо манлайлагч л одоо болгоно гэж байгаа юм болов уу нэг тухайн үед нэг тиймэрхүү эн чинь би ч одоо 10 үед баг 20 жил нэг хүний нутгад зарим юм сайн ойлгохгүй тэр үе чи өнөөдөр их шиг юм хилэмгий долонгой бас байгаагүй юм байна шүү дээ тэр үе чин тэгэл юунаас яамнаас ямар ч байсан цоход юу руу явууллаа сангийн яам руу биш юу тэн чи хөгжлийн яам гэж байсан шүү дээ фортуна хэм блэ Батбаяр гэд хүн толгойлдог тэгэд тэгхтэй цохохдоо нөгөө 5 тэрбум 5 тэрбумын төсөл маань 30% нь өөрсдөө гаргана. Үлдсэн 70% нь санхүүжүүлнэ гэд 3 тэрбум болж байгаа байхгүй юу? Тэгээ 3 тэрбум болоод цогтж байгаа юм. Тэгэд хөгжлийн яам дээр очиод. За тэгээ хөгжлийн яам дээр яхад одоогийн одоо өөрхий нас орсон Чулуунбат. Угүй дэдлэн нэс юм болоо да тэр үнтэй уулзаал яаж хат бас ингээл үйлдвэр дээр танилцаал те үзээр ингээл өө ин чи ёстой дэмжих ёстой ирээдүйтэй энэ л Монголын ирээдүй шүү. Энэ л ёстой тэр нөгөө хийж байгаа юмыг үзчихээ пөөх ин чи ямар гоё. Би энэ үдэ хит гинэ гэл. Тэгэхэд тухайн үед нэг палаж байсан юм аа нэг 40 үгүй ин чи одоо би баг 200 доллараар парадагаас их нэртэ ийм авч син чи ямар ялгаа тав ямар мундаг юм бэ гэл тэр хүн. Тэгээд эргэлтийн өрөнгөнд
мөнгө авахгүй зөвхөн тоног төхөөрөмжөнд мөнгө яа гэдэг 1.5 тэрбум болоод нөгөө голомт 5 тэрбум 3 тэрбум 3-аас 1.5 тэрбум болоо. Тий, 1.5 болоод юу очиж байгаа юм. Голомт дээр очиж байгаа байхгүй юу? Банкн дээр. Банкн дээр. За тэгээ голомт бол тэгээ тэндээс маш хурдан судлаад шийд гэж байгаа. А тэр чинь зээл өг гэж хэн ч хэлээгүй байхгүй юу? А зээлийг хэн өгөх юм бэ гэхээр банк судалгаагаа хийж энэ үнэхээр юм хийх компани уу? Энэ үнэхээр чадах уу? Энэ чинь судалдаг мэрэгжлийн хүмүүс нь тэр банкныхан. За тэд нар 7 хоногийн дотроос судалсан. А тэгээд судлаад 750-ыг л өгнө. Яагаад гэхээр барьцаа өрөнгөний юм. Энэ чинь хөрөнгөө барьцаална. Exclusive гэдэг брэнд бол уучлаарай ерөөсөө юу гэж шүүд. Зөвхөн нөгөө дөрвөн хантай байр одоо юу гэдэг нь те үл хөдлөхөл хөрөнгөг чинь 750 болохоор энд дээ. Би яг бодсон юм л та. Авахгүй байх боломж надад байсан. Татгалзах боломж байсан байхгүй юу? Тэгээ би яа түрүү нөгөө шунлын сэтгэл гэхээр за яадгийн 750 бол маш бага мөнгө байхгүй юу? Үйлдвэрлэлд юу ахна? Зүгээр л нөгөө эсэнд ус тусаахын адил мөнгө байхгүй юу? А гэхдээ 750 саяар яаж бүтээн байгуулалт хийдгийг харуулъя. Тэр үед бидний 5 жил зүтгэсэн сүдэн күртгийн төсөл буюу одоо бидний захиалга баталгаажчихсан байсан байхгүй юу? Зөрөгтэйгээр шууд хий. Гэтэл 750 сая төгрөгч ерөөсө тэр чигээрээ шууд 100% тоног төхөөрөмж болж байгаа байхгүй юу? А тэгээд үр дүнд нь юу ирсэн бэ гэхээр үр дүнд нь 480 мянган төгрөгөөр гарч исэн сүтэн күртэг 120 мянган төгрөг л болсон байхгүй юу? Энэ л бодит үр дүн мөн үү? Үр дүн. Цаасан дээр биш үр дүн байхгүй юу? Бид баялаг бүтээсэн. Тэгэд масаар үйлдвэрлээл ингээл за тэгэд энэ 750 сая төгрөгийг биш үү? Та 2013 оны 10 сард биш 11 сарын ихээр манай дансанд орж ирж байгаа шүү дээ. За тэгтэл 2013. Уу тэгэл нөгөө зээл авчаад би чи ерөөсөө бүр телевиз болгонд очиж ярилцлага өгдөг. Тэгээ манаа хүн гэсэн. Яана одоо чи ганцаархна бүх Чингис Бондыг авцсан юм шиг л одоо Чингис Бонд чинь 1.5 тэрбум доллар тийм баха? Мэдгүй зөө. А тэгтэл 750 сая гэдэг бол 0.3% баггүй юу? Маш бага мөнгө. Бүр маш бага мөнгө. Тэгтэл чи одоо бүгдийг авцсан юм шиг л ганцаараа л яриад байгаа. Чамаас өөр компани аваагүй мүү гэл тэгчихсэн. Тэгэл үгүй чи 750 сая л гээл ах юм. Ядаж тэгвэл 1 тэрбум 1 гэдэг чи айгүй багтай. Одоо чамаг хүмүүс чи одоо цаагуур чин ойдлчд чи хүртэл нэг л их мөнгө авцсан л гэж ойлгоод байна да. Гэл нэг юм өгсөн баг. Тэгэхээр тэгэл яг нэг тийм таа. Угасаал хүний нутагт маш олон жил амьдраад ирж байгаа хүнд хүний төрлөх төрсөн нутаг чи яг гадаад орноос илүү ойлгоход бэрх болцсон байдаг. Найз нөхдөөс ахуулаад одоо ингээл ялангуяа Монгол айгүй төвхтө. Тэгэхэр чин би тэр засгийн газрыг одоо ч багтна. Одоо ч би алтан үеийн тэр үйлдэлийг саашаа. Яг гэвэл тэр яг үйлдвэрлэж байгаа хүндээ хөрөнгө оруулалт хийсэн байхгүй. А даанч юу болсон бэ гэхээр 2013 оны 10 сар зээл авлаа. 11 сар зээл авлаа. 11 сарын сүүлэр манай тэр шалгалт орж ирсэн. Тэгэл юм хэлэхгүй. Тэгэл яах вэ нөгөө юм үзээгүй хүн гэж хэлж болно. Яагаад тэгэхэр үзээгүй юм чинь? Би Монголд ийм дарамт байдгийг мэдэхгүй шүү дээ. Би Польшид тэр олон жил бизнес хийгээд явж байхдаа хэлсэн шүү дээ ийм дарамт. Хин ч надаас авилгалт хийж байгаагүй л хэвгүй. Тэгтэл бүр зүгээр л улаан цагаан тэгэл одоо ингэ ерэн зүр хүний хувь заяг шидэх айгүй амархан юм бэл. За тэгэл маш цэцэгтэй холбоотой сенсацууд үүссэн дээ. Зөндөө олон асуудлууд. За тэр болгоныг яриад яах вэ? Зүгээр хоёлаа нэг л юм дээр. Монголд өнөөдөр бизнес хийх, яг шударгаар бизнес хийх орчин ямар байна? Яг чамд одоо учирч байгаа одоо хам цөхрөлт гэдэг юм үү те одоо чамаа хүнд байдалд оруулж байгаа тэр систем юу вэ? Тэгш бас байдал байна. Тэгш бас байна. Тэгш бас байдал авилгал. Бүгдд тэгш боломжийг нэг гараанд өгдөгөө. А тэгэл та би урд нь бол зөвхөн компанийхаа төлөө одоо ажилдаг, хөдөлмөрлөдөг ярддаг байсан. 2015 онд нөгөө үнгүй юма тарах гэл амар гэсэн. Тэгсэн. Тэнд хин төрсөн юм бэ гэхээр одоогийн маяа төрсөн байхгүй юу? Нөгөө тэмцэгч маяа чинь би болцсон юм. 1900
чи бол зөвхөрч юм. А тэгтээ би бууж өгөөгүй. Би тэнд магадгүй тухайн үед бол үгүй миний хийж байгаа юм тэгвэл ийм их хэрэггүй юм бол би ашиг зүрх бүх юм атарч би гадагш явах боломж. Тэр үтгэл надад Porsche-с цагаач бол гэсэн юу ирсэн шүү дээ. Бид нар батланд аваад ячи. Чи манай Porsche дэрэгтэй угаасаа чи тэнд ажлын байр бий болгоод чи тэнд үйлдвэрлэл хийгээж ирсэн. Чи бидэнд дарамт биш харин ч чи бол нөгөө юм бүтээдэг хийдэг хүн болохоор тийм хүний чинь а тэгээ миний бас таньдаг найз төгтөөч гэсэн бас их мундаг хүмүүс байдаг. Тэгээ тэд нар чи маяа эдийн засгийн хүчирхийлэл төртөөд нь шүү дээ. Тийм нөгөө санал ирэнгүүт хүн чинь бас нэг юм бодогдоо. Тэр үед юу илээ гэд яг нэг стоп болчих жоохоо байхгүй. Зүгээр л өөрчлөх хэрэгтэй юм байна. Бид нар өөрсдөө өөрчлөх хэрэгтэй. Надад дандаа сонголт байд. Хүн болгонд надад ч ерөөсөө хүн болгонд сонголт байдаг. 10% нь өгөөд асуудлаа намжаах боломж байсан уу? Байсан. А би тэгтээ тэрийг сонгов. Яг тэгвэл би буруу юм хийгээгүй байхгүй юу? Ер нь авилгалыг яах гэж хүн өгдөм бэ гэхээр буруу юм хийсэн бол тэрнийгээ нуух гэж өгдөг юм. А эсвэл яг хурцхур хэлбэрээр одоо юу гэдэг нь нөгөө асуудал хурдан шийдвэрлэх гэж тул тээ. Тий. А яах хэв юм бэ гэхээр өнөөдөр бид за яах вэ? Маяа яах? Би бол бодд юм. Би бол яах? Би тэгтээ тэргүй миний амжилттай юм амжилтгүй би тэгтээ тэргүй хийдгээ хийцэн би 10 би 20 ч хүрээгүй байхтал тэр бүмтэн байсан байхгүй юу би мөнгөний үнцнийг би одоо юу гэдэг нь зарим нэг хүний баг харж үзээгүй мөнгөийг гар дээрээ тоолцсон юм байхгүй юу тэгэхээр надад бол нэг тийм одоо юу гэдэг мөнгөний хор бол айл хэдийн 20 хүрэхэд гарцсан байсан тийм болохоор өнөөдөр надад юу ч болов гэхээр өнөөдөр ирээдүйн хооч үе 10 жилийн дараа 15 жилийн дараа хинч үйлдвэрлэл эрхэлсэн бүгдд тэгш боломж байдаг байсан. Энэ нэг танилын үхт ш. Энэ нэг даргын үхт ш. А энэ хил хамтаа болохоро асуудлыг шийддэг биш. Зүгээр л зарчим нь яг цагаан дээр хараар бууцсан яг ийм зарчимтай. Тэгэхээр өнөөдөр мажистик гэдэг хүний тэмцээд байгаа гол зүйл бол ямар ч байсан бүх хүнд бизнес бол тэгш эрхтэй байх тэр боломжийн төлөө өөрийн зүгээс тэмцэл хийж байгаа энэний төлөө өөрийнхөө чадах зүйлээ хийж байгаа л гэж ойлгох уу те. Тийм тэгж бол а тэгтээ хажуугар нь би бас өөрийнхөө төлөө л хийж. Би ер нь бас л та нэг өнцгөөс нь хараад үзээрэй. Би өөрийнхөө төлөө л хийж байгаа зүйл аахгүй юу? Тийм ээ тийм. Тийм. А гэхдээ энэ болгоныг засаж одоо мэдсэн мөртлөө засаж залруулахгүй байх гэдэг бол нэг талаасаа айгуу тийм нүгэл аахгүй юу? Хүн яагаад өнөөдөр авилгал өгчөөд дараа нь матдгийн. Тийм бол битгий л өгөлдөө. А бид тэгэхэд та тэр за тэр 15 оны одоо тэр нөгөө хар хагассан өдөр л дөө. 9 сарын 19 байхгүй юу? Тэнд бол олон хүний юуг таньсандаа хин химбэ гэдгийг. Хүн чанарыг. Хүн чанарыг таньсан. Зарим нэг нь манай салбарын хүн шүү дээ. Манай салбарын ахмадууд бол ер нь их сонин нөхдөд шүү дээ. Яа тэгэхэр өгдөгөл байсан шүү дээ. Өгөөл явдаг шүү дээ. Чи хаанаас ирцээ? Тэ тэгэхэр эн чин тэр ахмадуудын бурууг тэр ахмадуудын буруу үйлдлийг өнөөдөр манай үеийнхээ идэлээ явж байгаа байхгүй юу? А тэгвэл би дараагийн хойч үедээ би замын засч өхийг хүсэж байна. Да одоо хоёлаа ерөнхийдөө цаг нэлээд болчлоо. Маа тэгэхэр яг уу би чи ярилцлагаа ихэнт хэлсэн. Хүн бол өөр хурал амьдрдаг, өөрөө төлөө амьдрдаг тий. Хоёрт гэвэл ерөөсөө чи өөрөө одоо Монголд за пошт бизнес хийж байгаа төрхөд Монгол төрөд бизнес хийлээ. Чиний өөрөө харж байгаа зүйл бол яг пошт байсан шиг тийм бизнесийн эрүүл орчин шударга өрсөлдөө тэгш гараа, тэгш боломжийг Монголын бизнесийн орчинд олгох хэрэгтэй юм аа. Гэдэг бол битээри өнөөдрийн ярины гол санаа байлаа гэж би ойлгож байна тийм. Тэгээд төгсөлд нэг л зүйлийг чамаас их хатдруулъя. Хойлоо ингээд дунд нь яхаа эмх замбраагүй ярилаа л да чи өөрөх. Гэхдээ гол нь чиний хэлэх гэсэн ерөнхий санаа гарсан байх гэж бодож байна. Яг эксклюзив би одоо үйлдвэр дээр ч оч үзчихсэн чиний дэлгүүрийг үзчихсэн тийм. Яг өнөөдөр тодорхой хэмжээгээр их
мөнгөний боломжтой хүмүүст биш, бүр их ядуудч биш. Ер нь ямар нэгэн байдлаар дундад түвшний амьдралтай хүмүүсийн хэрэгцээг хангах хэмжээнд үйлдвэрлэе явуулж байгаа гэж би харсан. А тэгвэл чи Exclusive гэдэг өөрөөх компани өнөөдөр яг зорилго бүтээгдэхүүнийхээ одоо яг таргет өөрөө явж байгаа бай. Юу юм бэ гэдгийг хуулийн үзэгчдэд товчхон тайлбарлаж ойлгуулчихгүй. Яг юу нэтлээ яваад. Яад үндэсний үйлдвэрлэлийг дэмжих хэвээр сонголт байвал а тэгээд боломж нь байх юм бол та үргэлж одоо өөрийнхөө эх орны үйлдвэрийг сонгодог байгаасаа гэдэг бол нэг а нөгөө төөр хамгийн гол нь эксклюзивний философи нь юу юм бэ гэхээр ер нь үнд цэн нь хүн та өөрөө л гэдгийг үзүүлж байгаа. Одоо жишээлбэл миний энэ өнөөдөр өмсөд ирсэн энэ 3 хувц 100 мянган төгрөг л болно. А 100 мянган төгрөг зарим хүнд бол амар пүүх хямдхан тий. А тэгтээ ийм хямдхан хувц өмслөө гэд маягийн үнэлэмж хямдардггүй л байхгүй юу? Тэгэхээр хүн та өөрөө үнд цэн нь та ямар ч хувц өмссөн бай. Та брендийн үнэтэй хувц өмссөн ч хүн нь өөрөө одоо хог бол та хизээч таны үнд цэн нэмэгдэхгүй. Тэгэхээр хувцаараа би үргэлж юмыг илэрхийлэхийг хүсдэг. Тэгэхээр яагаад эксклюзив хамгийн боломжтой үнийг заавал бид барих ёстой юм? Бид энэ боломжийн үнийг гаргахын тулд энд бол маш олон үнийг хөдөлмөр явж байгаа. Альва зүйлийн үнэн бүтээмжээс шалтгаалдаг. Яавал Монгол хүний бүтээмж дээшлэх юм? Яавал Монгол хүн одоо үнэлэмжтэй болох юм? Цалин яавал өндөр авах юм гээл. Гэх мэт чинь ийм зүйлдэл эксклюзив тэр чигээрээ анхаарал хандуулдаг. Өнөөдөр Монгол хүний дундаж цалин 500 сая төгрөг байна. Хитвчэнд нь таарсан бүтээгдэхүүн байгаасай. Хүн өнөөдөр өрөвдөж биш. Монгол болохоор нь гэж өрөвдөж авах биш. Таалагдсан болохоор нь авдаг. Ийм л брендийг бид бий болгоод явж байгаа. Тэгэд өнөөдрийг хүртэл үргэлж бас ингэж дэмжиж, эксклюзивийг худалдаж авдаг. А бас мэддгүү тэгсэн хүртлээ бас дэмждэг, сэтгэлээрээ дэмждэг, холоос дэмждэг тийм энэ бүх хүмүүстэй баярлаа гэж л тэгээд галаахтаа тэгээд бүр их л нөгөө юуны юм ярьлаа да. Хүн хүний л юм ярьлаа. Түүнээс ш тэгээд хүмүүс чинь тэгээд заримдаа үйлдвэрлэгч хээсээ илүү тэгээд нэг юм тэмцэгч эсвэл тэгээд юм болгонд ингээл бла бла гээл тэгждэг л. Гэхдээ хүний амьдрал тэр чигээр л ер нь тэмцэл юм дөө. Би юу гэж хадж ийнхээр нэг ийм зүйл одоо над бодогдог нэг зүйл байдгийн. Хүн өөрийн гэсэн үнэт зүйлтэй байх ёстой. Хэрвээ үнэт зүйлгүй хүн их мөнгө эрх мэдэл төр очих юм бол одоо яаж самарч болдгийг бидний нийгэмд орж байна. Гэтэ өнөөдөр хойлоо ярин дээр нэг хүчрэгүү тэр тийм байлаа төр тех ёстой ингэх ёстой гэж би бол ярихыг хүсээгүй. Зүгээр майц цэцэг гэдэг хүний хүмүүс ян зүрээр чамайг харж дүгндэгч бай. Яг мац цэг гэдэг хүн үнд цөл юу юм бэ гэдгийг л харуулахыг зорьсон. Тэгээд мэдээж энэ бол чиний одоо хамгийн бүх цаг хугацааны урсгал дунд хамгийн сүлд чамд тунж үлдэх хамгийн эрхэм зүйл чиний өөрийн чинь үнд цэн. Тэгэхээр би чиний үнд цэний төлөө бол чамайг бахархдаг бас чамайг үнэлдэг хүндэлдэг. Тэгэхээр энэ хэвээрээ байгаасаа магадгүй зүгээр л өнөөдрийн бэрхшээл гэдэг асуудал нэг цаг хугацааны урсгал дунд бол жижигхэн зүйл. Эсвэл хугацааны дараа харахад тэртээ тэргүй энэ бүхэн өрн голдролтой ороод цаг хугацаа урсах болно. Би бол тэгж итгэдэг. Тийм учраас уулзаж ярилцсанд их баярлалаа мэ. Тэгээд бас амжилт хүсье.